Сайн байцгаана уу? За, ингээд та бүхэндээ өглөө, өдөр, орой, үдэш шөнийн мэнд хүргэе. За, ингээд трейлер реакшнгийн маань шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За, бид нар энэ удаад энэхүү киноны трейлер дээр реакшн хийх болно. Нэг саван тулуунууд хийгээд нэлээд хэд хоносны дараа өлсгөөрөө бие биенийгээ тасар татаж ганцхан ширхэг чонон хот нь үлддэг. Тэрнтэй адилхан энэ залуучуудыг хэзээ бие биенийгээ тасар татаж дуусгах бол оо гэдгийг би хүлээж байгаа хүн дээ. Та хоёр минь эмээ өвөө хоёр болж байгаа шүү. Сайн уу, найз минь? Бүгд найрамдах Монгол Ард улсын нэрийн хүмүүс. Тэр дүү нар намайг амар тайван байлгахгүй. Тэд нар цаа зүүсний хэрэггүй. Чи надад хайргүй байж болно. Аав хүний үүргийг нь надад үүрүүлэхэд туслаач. Чамайг ямар их хүн гэхээр дээ. Ялалт үгээгүй амьд байна. Хөөе. Гал байна уу? Цараа! Мэдээж энэ бол 37 дугаар тоочог олон ангид киноны бүрэн хэмжээний уран сайхны киноны трейлер цацагдсан байгаа. Энэхүү трейлер дээр реакшн хийх болно. За, яагаад ингээд өмнө трейлерээ үзүүлээд байгаа вэ гэвэл, за, ингээд үзэгчд маань ингээд трейлер үзээд ингээд зогсоогоод байхаар трейлерээ бүтэн үзэж амжсангүй ингээд санал хүсэлт ирсэн. Тийм болохоор ингээд өмнө трейлерээ үзүүлээд байгаа. Одоо ч гэсэн адилхан ингээд өмнө үзүүлээд дараа нь трейлерээ зогсоогоод, за, энэ дээр ийм үйл явдал болох юм шиг байна. За, ингэж чинь тэгж чинь гээд ярих болохоор ингээд зогсоож ярих болохоор өмнө үзүүлээд байгаа юм шүү. Ингээд хэдүүлээ трейлерээ эхэлцгээе. Тухлан сууж үзээрэй. Трейлер реакшн. За, ингээд хэдүүлээ трейлерээ эхэлцгээе. За, юу болдог бол, за, гоё л төгсөөсэй. За, 37 дугаар тоочог. Нэг саван тулуунууд хийгээд За, нэг нь явж тэ. За, ингээд одоо за ингээ ухраач л да. Оба. За, ингээд. За, оршуулга болж ийн ямар ч сан. Өө, энэ ч одоо яаж байгаа юм. За. За, энд оршуулга болж байна. За, энд за энэ болохоор сэрэтрэл юм шиг байх юм. За. За, энэ Үй. Ялалт байна. За, ялалт үхээгүй байна. Нэр үхээгүй шүү дээ. Хараа энэ өмд нь мөн л ялалт байна. За, Болд байна. За, энэ Зоригт. За, нэг эмэгтэй л хүн байх ч. За, энэ Бодол Солонгой л юм шиг байна. За, тэгээ нөгөө манай хоёр байна. За, нэг нь нэг саван тулуунууд хийгээд нэлээд хэд хоносны дараа өлсгөөрөө бие биенийгээ тасар татаж ганцхан ширхэг чон сонсож байгаа биз? Зэвүүн. Тэрнтэй адилхан энэ залуучуудыг хэзээ бие биенийгээ тасар ингээд үхээгүй ялалт татаж дуусгах бол оо гэдгийг би хүлээж байгаа хүн дээ. За. За, энэ за би хэн гэдгийг бол мэдчих шиг боллоо. Тэгэхдээ би хэлэхгүй. Өө, ямар тэнэг юм бэ? Та хоёр минь эмээ өвөө хоёр болж байгаа шүү. За, Зоригт хүүхдтэй. Бүгд найрамдах Монгол Ард улсын нэрийн хүмүүс. За, ингээд Болдвол үхээгүй лээ. Тэр дүү нар намайг амар тайван. Ойлгохгүй. Тэд нар цаанаас үүсний хэрэггүй. Оо, за. Тэгэхдээ би энийг яг багцаалдаж байсан. Яагаад гэвэл одоо найруулагч одоо ингээ making movie кино бүтсэн түүх ингээ Star TV дээр маш олон нэвтрүүлэг гарсан шүү дээ. Тэгэхэд за бүх зүйл их нэг цэгээс эхэлдэг. Тэгээд бүх зүйл дуусахдаа нэг цэг дээр очиж дуусдаг гэж яриад байсан. Тийм болохоор 37 дугаар тоочок дээрээс эхэлсэн зүйл нь явсаар байгаад тэгээ 37 дээр дуусж байна. За тэгээд ялалт үхээгүй байсан. За тэгээ үхээгүй амьд гараа зугтаад 37 дугаар тоочок дээр ирсэн чинь араас нь ингээд галтынхан ирдэг юм байна л да. Тэгээ энэ дүрснээс ингээд харагдаж байна. Гоё гоё. Энэ хөөе би Энэ би вэ зөө. За мэдээж 37 дугаар тоочтой энэ киноны зарим хэсгүүдээ за тулааны ихэвчлэн би тулааны хэсгүүдээр нь ороод явсан. Тэгээд энэ кино яаж дуусах одоо ингээд би яг бүрэн зохиол уншаагүй болохоор яг яаж дуусах нь мэдээгүй. За тэгээд яг үзэж байгаа үзэгчтэйгээ адилхан ингээд за энэ ангийн дараа юу болох вэ? Яасан бол ямар тэнэг юм бэ? За Солонгогийн нөхөр хэн байсан? Ялалт үхсэн болов гэд бүх зүйлийг би мэдэхгүй. За тэгээд орох сцен дээрээ одоо сцен дээр л мэдж байгаа. Тийм болохоор мэдэхгүй байна. Тэгээд хэдүүл ямар ч байсан reaction гаа үргэлжлүүлье. Чи надад хайргүй. Ийм зодоон болд юм аа. Аав хүний үүргийг нь надад үүрүүлэхэд туслаач. Одоо Чамайг ямар эр хүн гэх вэ? За нөгөө яасан шаах гэж байгаа шаалга болцсон уу гээд ялалт өмнөх трейлер ялалт гэнэ галт өмнөх трейлер дээр хэлдэг штэ. Тэгээ мэдээж нөгөө ингээд хувцсны хэсэг мэсэг орчихсон тэр нь лутаа байсан. За тэгээд одоо тэрний зангилаа тайлагдаж байна. За нөгөө галт чинь лутааг хэвээ зодож байна доо. Ямар эр хүн гэх вэ? Ялалт үхээгүй амьд байна. Аа яа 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 яа. Зоригт хүчдэг юм болов уу? Яа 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 яа. За бурхан минь гол дүрүүдээ л битгий үхүүлээрэй гуйж байна. Одоо хангалттай шүү дээ. Ялалт үхээгүй амьд байна. Тийм ээ. Хөөе. Гал байна уу? За үхээгүй нөө. Гал асуугаад явж цаадах чинь. За ингээд 37 дугаар тоож киноны хамгийн сүүлийн трейлер онлайн нээлтийн трейлер цацагдсан. Тэгээд реакц хийж дууслаа. 1 минут 38 секундын трейлер байлаа. За сая үзээд дууслаа. Тэгээд хэдэн зүйл тодорхой болчих шиг боллоо. За мэдээж хамгийн хүлээлттэй байсан ялалт үхээгүй байна. Ерөнхийдөө ингээд нэгдүгээр бүлэг, хоёрдугаар бүлэг гэж бүх үйл явдлууд үргэлжиж явсаар байгаа л хамгийн сүүлд бүрэн хэмжээний кино гараад дуусах болохоор би нэг юм ярих хүсэхгүй байна л даа. Тэгээд энэ трейлер дээрээс юу гарах вэ гэдгийг одоо би та бүхэнд товчхон бүү тодорхой ярья. За <clears throat> ялалт яагаад үхээгүй вэ гэвэл за Сэрээтэр Лутааг сулладаг. За тэнгүүтээ Лутаа ингээд Шизо ингээд нөгөө бууг нь чи хийж чадахгүй бол би ингээ буудчих гээд тийм утгатай үг ярьдаг ш. Тэгсэн чинь Лутаа бууддаг. Лутаа. Чи чадахгүй шүү дээ. Чадна. Тэр учиртай юм шиг байна. За одоо яадаг чинь сэрээтэртэй хуйвалдсан байдаг ч юм уу. Тэгээд Ялалт тэндээс амьд гараад гарч зугтаад тоочиг дээр очдог. Тэгээд галтынхан Содомтой нийлээд тэгэл Ялалтаас одоо нөгөө дахиад нөгөө дүүгийнхаа өшөөг авах гал явдаг юм шиг байна. За тэгээд Лутаг галт зодож байхыг бодоход одоо нөгөө Тулгатыг алсан гэдгийг мэдсэн байж магадгүй. Эсвэл одоо тэгээд тоочгийнхныг нэг мөсөн одоо ингээд дуусгах гээд галтыг Ялалтыг галт Ялалтыг алах гээд оролдсон ч магадгүй. Тийм болохоор бүх зүйл бид бүхний бодож байгаа шиг сайн сайхан дуусаасай гэж хүсэж байна. Гол дүрүүд битгий үхэхээсэй одоо нээрээ хүсэх юм тэр л гол дүрүүд маань л битгий үхэхээсэй. Тэгэл одоо кино болгон төгсөхдөө сайхнаар төгсдөг, муугаар төгсдөг. За тэгэл одоо үзэгчд одоо бид нарт гэнэтийн цохилт өгөх үүднээс одоо тэгэл нэг нь л үхэх байх л даа. Тэр нь одоо хэн юм бол? Та бүхэн бүрэн хэмжээний кинон дээрээс үзээд бүх одоо ингээд тайллаа авч дуусаасай гэж хүсэж байна. За тэгээд 37 дугаар тоочг маань 2019 онд эхлээд ингээд бид бүхнийг одоо ингээд хэдэн сар юм бэ? 6 сар юм. Хэдэн 6 сар байна уу? 5 сар байна уу? Бид бүхэн ингээд маш гоё үзэх юмтай, харах юмтай байлгалаа. Тэгээд Fantastic Production-ын бүх уран бүтээлчдэд баяр хүргэе. За тэгээд хэдүүлээ мэдээж онлайн нээлт хэзээ вэ гэдгийг хүлээгээл үлдлээ дээ. Энэ удаагийн трейлер reaction-гийн маань энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн киногоор уулзтлаа. Баяртай гэж хэлэхээс өмнө за нэг юм хэлье. Энэ өвчнөөс болоод одоо уран бүтээлчдийн маань кинонууд, кино нээлтүүд маань тодорхой хугацаагаар хойшлоод байгаа. Энэ өвчин хэзээ намдах уу гэдг бол үнэндээ ямар ч одоо байгууллага, за дэлхийн эрүүл мэндийн байгууллага гээд бүх хүмүүс мэдээлэл тавгүй авч байгаа байлгүй хэн ч мэдэхгүй байгаа. Тийм болохоор хэдүүлээ тэвчээр тэвлээцгээе. Хэзээ нэгэн өдөр бид бүхэн үзэгчдээ кино уран бүтээлүүд маань ар араас кино театрт нээлтээ хийх болно. Тэр хүртэл хэдүүлээ биеэ сайн бодоод дархлаагаа сайн дэмжиж гэр бүлээ хамгаалаад мэдээж хэрэггүй бол олон нийтийн цугласан газараар битгий яваарай гэж хүсэх байна. Маскаа сайн зүүгээрэй, дархлаагаа сайн дэмжээрэй. Дараа дахин уулзтлаа. Баяртай.